Тэгэхээр оюутлын төслийн хөрөнгө оруулагч талаас ирүүлсэн албан бичигт дурдгдсан тодорхой асуудлууд, саналууд нь хоёр талын яриа хэлцээг цаашдаа одоо шатаахиулах гэдэг юм уу, өөрчлөлт гаргах. За, өмнө нь улсын хурлаас гаргасан 92 дугаар тогтоолд тусгагдсан асуудлуудыг шийдэхэд бодиттой нөлөөллийг үзүүлж чадах уу? Алисвэл асуудал дүнжиж эхэлж байна уу? Засгийн гадраас бас тавьсан саналуудад бас ирээд тэнтэй компани бид нар бол засгийн гадаар тавьсан төр хорооноос бас төр хорооны гишүүд бас асуудлыг тавьсан төрөнд уулзахад нь их хурлын дараач уулзсан байгаа. Аа, бид бас бод байдлын нэлен хатуу шаардлагыг тавьсан байгаа. Аа, Эриотомта компани болон Төркүс хил компаниас цагтл ирсэн тийм ээ. Энэ цагтлаар бол одоо бүрэн одоо Монгол улсын эрх ашиг хангагдаад юм уу одоо улсын хурлаас 19 оны 11 сард гарсан 92 дугаар тогтоол одоо бичлээ гэж үзэж бас болохгүй. Яагаад гэвэл яг зарим зүйл заалтыг зөвшөөрж байгаа. Бид нар чинь урд нь 34% Монголын төрийн 34% одоо зардал гарах гээд тэрэнд өөр үүсгэсэн мэсэн хиймэл өөр гэсэн үнсэндээ 70% хөнгөлийг гэсэн тэрийг 100% болгож зөвшөөрсөн. А мөн одоо Дубайн гэрээг л цуцлая гэсэн. Дубайн гэрээг цуслаад тэгээ нэрийн цуцлах биш. Дагаж гарсан Дубайн гэрээг ашиг Монгол улс маш их хохирсон шүүд. Тэгэхээр аудитын шалгалт оруулъя. Тэр Дубайн гэрээгээр одоо далимдуулаад баахан зээл авсан. Тэрийг бол Монголын талууд зарим зээлэн 4-5 мянган төгрөгийн доллар энэ оюутлагад ашиглагдаагүй өөрөөсөө дамжуулан авсан гэж үздэг. Тэр мөрөн дээр одоо хөндлөнгөө аваад оруулъя гэдгийг бол зөвшөөрсөн. За, мөн дахиад зээл авах гэж ирсэн 2.2 тэрбум гарын долларын зээл авъя гэдэг энэ хавар уулзахад асуулыг тавьж ирсэн. Тэрийг бол бид дахиад зээл авахгүй. Та нар бол өөрөө ингээд энэ компани явах боломжтой гэдгийг хэлээд энэ дээр тас хөндлөн байсан. Харин дахид зээл авахгүй одоо далд урхаан бүтээн байгуулалт одоо уурх ашигласан дортол одоо бүрэн 100% санхүүжүүлэлт явуя гэсэн мэл. Ер нь далд урхаа орсон ч өөрөө цааш явах ёстой байхгүй юу? Мөн дулааны цахилгаан станц болон байгаль орчны асуудлаар бол одоо Монголын санал хүлээж авахд бэлэн байна гэдгийг бас дурдсан байгаа. Цааш хамгийн гол нь бас компанийнхаа засаглалыг одоо сайжруулах, хяналтыг сайжруулах энэ оюутлын компанийнхаа гэдгийг гэх мэтлэн 5 залтыг зүй залтыг оруулж ирсэн байгаа. А тухайлбал Монголын талын 34% ноогдох өмнө үүссэн өрийг тэглэх асуудлыг хүндсэн байна. А чухам өр юунаас хамааралтайгаар илүү одоо хүндэгдэж тавигдаад ирсэн бэл. Энд бол одоо гадныхныг буруутахаас илүү бас тухайн үед гэрээ хийх үед гэрээний өмнө бол бас ингээд одоо манай их хурлын гишүүд бас лоббинд орж тухайн үед 34% уг нь манайх үнгүй авах байсан байхгүй юу? Тэр бие их хурлын засгийн газрын үед гэрээний дарамт явж байхад бол үнгүй авах байсан. Гэтэл ердөө хэдэн сарын өмнө ашигт малтны хуулийн 5-4-5-5-д ганцхан хөлөр оруулаад 34% үнтэй авах болгочих жоо. Оюутлын гэрээ байгуулахаас өмнө тэгж Монгол улсыг хохироочж байгаа юм. Мөн оюутлын гэрээ байгуулахаас өмнө одоо Эрдэнэ гэхэд жишээлбэл ориолтын уу 100 төгрөгийн борлуулалт хийвэл зэс борлуулахад 18% татвар төлж яхад одоо 5 оюутлахад 5% татвар төлөхөөр ийм багсагдсан. Одоо тогтворжуулаад энийг бас оюутлын гэрээ байгуулахаас 40 хоногийн өмнө 8 сарын 25-нд 9 оны хууль өөрчлөлт оруулаад ээлжийн шуулганаар ингээ оруулчихж байгаа юм. Энэ болгон дээр бол манайхан буруутаа өөрсдөө буруутаа. Тухайн үед гишүүдээс гадна засгийн гадар тэр гол яамны сайдд энэ дээр бол тэр татврын хөнгөлтүүдийг бол 3-4 хуульд өөрчлөлт оруулж татврын хөнгөлтүүдийг идэвхжүүлсэн. Хоёр тал даван ирэхээр бүр. Энэ бол тухайн үед сангийн сайд байр сөхтөйсэн. Хууль зүйн дотоод хэргийн сайд нямдарж байсан. Энэ хоёр хүний гарын үсгтээ их хурл руу орж ирсэн байгаа шүү дээ. Ерөнхий тооцоогоор бол миний тооцоогоор зөвхөн тэр хөнгөлтийг үзүүлснээс 3-4 хуульд одоо аж ахуйн нэгжийн татврын хууль, ашигт малтны хууль тэр ингээ 3-4 хуульд хөнгөлт төлөлтийг үзүүлснээс Монгол улсад нэ шууд 15 миллиард доллараас дээш хохирол амсчих واخгүй юу? Маш их хэмжээний хохирол амссан шүү дээ. Тэрийг бас хүмүүс болгон бас яг мэдтгүй. Тэгж бид нар оюутлахад одоо 100 шилдэж өгсөн байхгүй юу? Тэр Эриотомта компани бол Монголын хуулийн дагуу одоо хууль зохицуулалт нийцүүлж хөрөнгө оруулалт оруулахаас илүү хуулийг өөрчилж ингэж оруулж ирсэн. Одоо гэрээгээ байгуулсан байхгүй юу? Тийм учраас давуу эрх эдэлсэн. Өнөөдөр Эрдэнтеэс
их борлуулалт төлж хийж байгаа мөрт Эрдэнэс баг татвар төлж байна. А энэ удаа 34% ногдох тэр 2.3 тэрбум долларын өрийг теглэх, за цаашлбал одоо ногдлоо шиг авах боломжийг хугацааг наашлуулах, за нийт одоо төлөх ёстой байсан 20 тэрбум долларын одоо өрийг теглэх асуудлыг хөрөнгө оруулагч тал хөндлөө. Энэ аль хэр үндсэлтэй Монголын талд үнэхээр одоо ашигтай ноштой санал мөн үү? Нэгэнт гэрээ бол гэрээ ийм муха гэрээ 34% үнэтэй авах юун гэрээнд орчихсан байгаа. Тэгэхээр тэр 30 жилд ингээд тооцоод хүүгийн үгээ хүүжээд явахаар 30 жилд 22 тэрбум долларын үр өсөж байгаа. Тэгэхээр үн чинь Монголын ашиг авах ашиг бүр асуудал явчихна. Нөгөө нь 37 48 мөнгө гэдэг чинь байхгүй юу. Тэгэхээр энэ байхгүй болохоор авах ашиг найшлна. Энэ нь сайн талтай. А гэхдээ цаашдаа бол бид нар бол зайлшгүй хэд хэдэн зүйл дээр бол анхаарч ажиллах ёстой. Барьцаа ахиулах ёстой гэж боддгий. Энэ юу гэвэл одоо усыг ялангуяа цэвэр ус ашиглаж шүүд. Энэ говийн цэвэр ус гэдэг чинь өөрөө алчиг үнэтэй. Одоо авж байгаа татвар нь олон улсын одоо уул уурхайн компани авж байгаа усны татвараас 3 дахин бага байна. Тэгэхээр бид нар энийг олон улсын жишээг төрөгч усныхаа татврыг нэмдүүлэх хэрэгтэй. За хамгийн одоо хохирлттай нь бол тэр байгалийн нөөц ашигтай татврын ориолтыг Эрдэнэт 18% төлж шít 18 борлуулалт 18-аас гэтэл манайх оюутгаа бол одоо манад төлөхгүй байтлах. Яагаад гэвэл 5% төлнө гэд тогтворчлцсан. Тэгэх гисэн мөртлөө нөгөө менежментийн зардал нь оюутгаа одоо удирдах авч авч байгаа тэр гадныхны менежментийн зардал 6% 1% илүү болчих واخгүй. Тэгэхээр чин оюулт төлөхгүй байтлах болж байгаа. Мөн 3-т бол манайх бол зайшгүй тэр борлуулалтаас авж байгаа менежментийн зардал гэдэг нь бол одоо байхгүй болох хэрэгтэй гэрийн дээр. Яагаад гэвэл ер нь дэлхийд ингэж тодорхой хэмжээний менежер, менежментийн баг ашигтай компани ашигтай ажиллавал ашигаас нь одоо татвар авдаг болох гоё хувь авдаг болохоос шагнал урамшуул авдаг болохоос ш. Тэр зардал гаргаад бай борлуулалтын хэмжээнээс нь одоо тийм урамшуул менежментийн баг авдаг тийм бизнесийн тарчин байхгүй байхгүй ийм гажиг урвуу юу ойлгоход би болчихсон. Тэгэхээр тэр ашигтай ажиллахыг бодохгүй шүү дээ. Менежментийн баг ингээд 6% аваад байж гин. Манаа нөгөө ориолтоос байгаа бож гин. Уг нь тэр ориолт гэдэг нь гэдэг чинь татвар биш юм шүүд. Ард түмний хувь нөгөө ориол гэдэг чинь одоо эзэн гэсэн үг. Эзний хувьс байхгүй. Тэрийг бол нэг засгийн газар уг нь тогтворжуулах яскгүй байхгүй юу. Яг энийг эрдэнтэл адилхан авах ёстой. Тэгэхээр ийм юм зайшгүй одоо заалтуудыг бол дараа гэрээн дээр одоо сууна засгийн газар. А ориолтын асуудлыг улсын хурлын төр хороо гэдэг юм уу засгийн газрын ажлын хэсэг хөрөнгө оруулагч талд уламжилж ирсэн. А төр хороноос бол одоо уламжилж ирсэн. Ер нь бүр зарим хүмүүс энэ төрөл бол 34%-ийг одоо авахгүй байх ориолт шилжүүлийн мэлжүүлэгээ тийм асуудал байж болохгүй. Тэр 34% Монгол авч авахгүй бол энэ хяналтын багс авахгүй 34. Ёстой дурын гадаад орнд хятад ч юм уу орсод зараад 8 ач байхгүй. 34%-тай тулдаа энэ Монголын оюутгаа байгаа. Хоёр талын хооронд үнэн нүүлсэн татврын маргааны асуудлыг цаашид ямар зарчмаар шийдэх ёстой гэж үзэж байна. Энэ удаа хөрөнгө оруулагч талаас татвартай холбоотой асуудлаар байр сууриа илэрхийлсэн үү? Санд ирвсэн. Санд ирвсэн. Лондонгийн арбитражийн шүүхэд татврын маргаанаар одоо зарга үүсгээд анхны удаа бол Монгол одоо манай ус ялцсан байгаа. А тэгээд дараачийн шүүх хурлын үеийн хойшлуулалт 6 сараас хойшлуулалч гэсэн саналыг тавьсан байлээ. Ер нь тэрэн шиг бид нар зөв юмнэр бол гадны арбитражийн шүүхт бол ялах бүрэн боломжтой байхгүй. Ялангуяа энэ оюутгын асуудал дээр хэтэрхий Монгол улсыг бол хохироочсон. Олон улсын нэг зүйн үндсийн байгууллагын тэм конвенцийн бүр заалт байдаг. Жижиг буурал орнууд байгалийн байлгынхаа 50-51-ээс дээш хувийг өгөөж хүртэх ёстой гэсэн заалт байдаг. Энэ бол манай дээр байхгүй болцсон байхгүй юу. Худлаа нам 53% нь Монгол өртнө гэсэн мөртлөө 100 төгрөгийн 53% өөр 10 төгрөгийн 53% ч өөр байхгүй юу. Бараг 10 төгрөгийн 53% өгч чөхө 53% гэж яриад байгаа байхгүй юу. Ашиг нь авч чадахгүй 80 жилээр одоо 48 мөнгө гэдэг чинь уурхаач нь бараг хаагч нь аявал. Тэр ашиг авахгүй хэмжээ нь авчих байхгүй юу. Хоёрт оюутгаа ингээд зардал нэтэрсэн. Мөн хугацаа нь хойшлогдсон. Энэ Монгол улсаас Монголын засгийн газраас монголчуудаас болоогүй
энэ менежментийн багаас болсон байхгүй юу? Энийг олон улсын хөндлөнгийн шүүх одоо тогтооцсон байгаа. Уу шинжээч нар тогтооцсон байгаа. Тэгэхээр бид заргалтахад бол олон улсын арбитрийн шүүхэд ирээд онтойг бол түрхэс хийлэг бол хангалттай ялах байхгүй юу? Зардлын хэтэрсэл юунаас илүү амралтаагаар үүссэн гэж үзэж байгаа. Ер нь одоо зардал хэтэрсэн асуудлаар цаашид ямар тодорхой зохицуултыг за хохирлыг одоо аль тал нь хангах ёстой гэсэн үг. Зардлын хэтэрэлт арахгүй шин чинь зардал гаргаад байвал менежмент юм чинь 6% аваад байна. Гэтэл ашигтай ажиллах бодохгүй шин. Энэ чинь хиймэл одоо яг өнөөдрийн хүртэл энэ Риотемтай Туркус хэлх компани бол хөрөнгө оруулагч биш. Зээл зуучлагч санхүүгийн тэмнэг лувер их ийм байдалтай компани болцсон байхгүй юу? Энийг бид нэр бас тухайн компани удирдлагууд хэлсэн ийм байж болохгүй. Та нар бол Монголыг бол дэндүү басамжллаа. Хэрвээ бид энэ уулзгийн ширээний ард одоо үг хэлээрээ ойлголцож чадахгүй бол бидний шаардлыг хүлээж авч чадахгүй бол арбитрийн ширээний ард уулзнаа гэдгийг хэлжсэн. Тэгээд ийм учраас тодорхой хэмжээний уулзалтуудыг одоо аргагүй ихэнд бид нар өгсөн болоод энэ сайнда биш үү гэв юм. А эрчим хүчний асуудлыг одоо хоёр тал ойлголцлоо, байр суурь нэгдэж эхэллээ гэж үзэж болох уу? А тэн дээр бол одоо Монголын хэлний саналаар эрчим хүчний асуудлыг одоо Монголын сахилгаанаа авна. Одоо 5 толгой дээр станц баригдсан шүүд. 450 мегават станц тэндээс л ойлгох авах энэ асуудлыг зөвшөөрч байгаа. А ингэснээр одоо Монголын талд ямар бодит ашиг өрнөлөө бий болох уу? 100 гаруй сая долларыг гадагшаа их татвар эрчмичтэн тэгээд зарчдаг юм. Тэр Монголдо үлдэнэ гэсэн үг л дээ. Тий. Ер нь тэгээд энэ оюутлахаа асуудал бол зөвхөн нэг 4 жил ажиллах засгийн газрын асуудал биш. Энэ Монголын ард түмний бас асуудал. Тийм учраас бид нэр засгийн газар улсын их хурл төр хороо бас нухстай хандаж ажиллах ёстой. Энэ чинь 6 эрдэнтэй тэнцэх том баялаг шүү дээ. Дэлхийд нөөц баялгаараа 3-т ордог зэсийнхээ нөөцөөр 1500-аас 1800 тонн алтай орвол дэлхийд 2-т орно. Ийм том ордыг бид нэр зөв голдорлоор зөв бизнесийн зарчим гэрээ хэлцэл явуулах ёстой. Энийг засаа сайжруулах улмаар одоо энэ захаан дээр уламжлаад улам цаанд бидний барьцаа ахиулаад зарим энэ төрүний дурдсан зүйл залтуудыг асуултуудыг одоо гэрээндээ оруулж ингэж одоо гэрээг сайжруулах ёстой л гэсэн байр суртаа байна. Байгаль орчинттой холбоотой ус ашиглалтаас өөр ямар тодорхой асуудал үүдгдв? Яг тэр ирсэн бичиг баримтанд нь бол одоо нөгөө 5 асуулт 5-аас 6 одоо хариу өгсөн байгаа. Тэрэн дээр бол дурдахтааг байгаа. Одоо ер нь тэгээд байгаль орчин гэдэг чинь номер 1 асуудал шүү. Тэнд ажиллаж байгаа хүмүүсээс гадна тэр байгаль орчны одоо нөлөөллийн байдал гэдэг чинь бол жишээ том асуудал та. А Монголын талаас улсын хурлын төр хороо гэдэг юм уу? Ажлын эсгийн зүгээс бол байгаль орчинттой холбоотой тодорхой санал өмнө нь тавьжсэн үү? Устай холбоотой нэлээд хүчтэй тавьсан. Усыг бол олон улсын төвшөнд аваач бид нэр одоо юугийн татврын авах хэрэгтэй усны төрийг саал усыг ашиглах хэрэгтэй гэдэг дээр бол хатуу шаардлага юу тавьсан байна. За энэ удаа хөрөнгө оруулагч талаас ирүүлсэн албан бичигт дурдсан саналуудыг хүлээж авах хэсэх асуудал цаашдаа ямар төвшөнд яригдчихэж одоо ариу өгөх ёстой, шийдэгдэх ёстой гэж үзэж байна. Улсын хурлын төр хороо ойрын үед туралдах уу? Төр хороо хуралднаа. Энийг бол ерөнхий сайд яг хөө би хэвлэл өгсөн тэгэхээр Нямбаатар сайдад одоо энэ захааны хариуг одоо төр хороотой бас зөвшөөрчээж бас хариуг бас шуурхай тоо гэсэн тийм чиглэлийг өгсөн байлаа. Төр хороо засгийн газар зөвшөлтөхөөс гадна бас энэ их хурлаар орох хэрэгтэй асуудал гэж явуудж байна. А улсын хурал одоо эцсийн шийдвэр гаргах хэрэгтэй гэсэн. Тий. Одоо 92 дугаар тогтоолыг зарим нь бол хэрэгжсэн гэж үзэх гээд байгаа байхгүй юу? А бид бол хэрэгжих болоогүй гэж байгаа. Тэгэхээр улсын хурлаар бол эцсийн гэрээний асуудал бол орно л доо. Гэрээн дээр тавьт гол шаардлагууд ярилцсан гэж бодож байна. Албан бичигт одоогоор дурдгдсан хөрөнгө оруулагч талаас тавьсан сандлын хөвлөрүүдээс үзвэл Монголын талд яг нааштайгаар бодиттой нөлөөллийг үзүүлэх ямар заалт байна гэж үзэж байна. Уггүй тэр нэг тэр ер нь эдгээр чинь ингэн байхгүй юу? Бизнес гэдэг чинь одоо яг харилцан ашигтай байх ёстой юм. Гэтэл манахаас хоёр алхам өргөжлцсөн. Манахыг хохироогоод одоо нэг алхам аргачилж гэнэ гэсэн үнсэндээ. А бид адилхан нэг алхам өргөжлөөд ингээ тэнцүү болох хэвээр. Тий, эрх ашиг одоо хаана ашигтай байх хэвээр байхгүй юу?
бодтой яг хуу тэр 34% гээд нэг анхны гэрээн дээр ясан 34% Монголын талаар зардал гаргаа тэрнийхөө өрөнд ордог энэ байдлыг бол юу лий гэсэн зүйл талт бол бодтой. Тэгээд нэг 22 тэрбум зохиомжтой үүс байдал энэ бол байхгүй болж байгаа шээтэй. Зээл авах гэж ясан зээл авах асуудал байхгүй. Та нар өөрөө хөрөнгөөр явуулаа гэдгийг шаардлыг хүлээж авсан зээл авахгүй боллоо. Гэхмэчлэн одоо Монгол бодтой ашиг тусаа өгөх залтууд байна л да. Тэгэхээр цаанд нь таван удаа таван юу тэр бүгд Монголын талаар тавьсан асуудлууд юу талдаас ирээ тийм та түрхээс хэл талдаас гисэн ашигтай засгийн газрын тэргүүн одоо төрөөний гүшүүдэд мэдгэл хийгээд нэг өдрийн дотор шөнийн дотор түрхээс хэл хуцаана гэхэд 17% өсч шүү дээ. Тэгэхээр бол одоо уг нь бол арбитр дээр очихгүйгээр ингэж хэрүүл маргаа хийхгүйгээр хоёр талдаа шир нар суугаад ингэж засж явах нь бол хамгийн одоо зөв хувилбар хувилбарлалда ялангуяа 90 төнтогийн хувьд бол үнэхээр бидний шаардлага ахгүй бол манайх арбитрийн шүүхэд өгөхөд хангалттай ялах үндэслэл манай талд бий гэж бодож байгаа. Хоёрдугаар гэрээний үндсэн гэрээний 10-ын 7-д байгалийн гоё давч хүрсэн зүйлээс босд тохиолдолд менежментийн баг төслийг саадгүй хэрэгжүүлнэ гэж залт байгаа. Тэгэхээр эднэр бол 6% авчаад менежментийн баг хэрэгжүүлэх хэрэгтэй. Хаяад явах ч юм уу, хойш нь тавих ч юм уу, ингэж одоо янз бүрийн байдлыг үзүүлэх тийм асуудал байхгүй байхгүй юу? Өөрөөр гэрээн дээр харин тэр нэг анхны гэрээн дээр тийм заалтыг сайн хийж өгсөн юм билий. А ер нь цаашдаа далдуур хаан бүтээн байгуулалтын ажлыг одоо хэвийн үргэлжлүүлэх ёстой гэж үзэж байна уу? Сепрлийн байр сууриас үзвэл цаашдаа ер нь энэ төслийг одоо үр дүндээ хоёр талдаа тэнцвэртэй үр ашигтай өгөөчтэйгээр хэрэгжүүлэх ёстой гэсэн байр суурь байна уу? Тэгэлгүй яг хуу анх бол энэ төсөл чинь 4.4 тэрбум доллар энэ дотор чинь за засвартаага 5.1 долларыг тээзүү хүлээж авлаа гэсэн шүү дээ. Техник эдийн засгийн үнэлтийг хүлээж авлаа гэсэн байхгүй юу? Ойролцоогоор далдуурхаан дотор нь 1.4 миллиард доллар. Гэтэл 5.1 гэсэн миллиард доллар чинь өнөөдөр 3 дахин нэмэгдээд 14.8 15 болчиход байна. Тэгэхээр зохиомл одоо зардал үүссэн байхгүй юу? Ялангуяа энэ дубан гэрээтэй холбоотой. Тэгэхээр бид бол энэ бол зайшгүй 10 дотор орж ирнэ. Ер нь 6 7 8-аас ч юм уу хэтрэхгүй тийм зардал байх хэвээр гэсэн байх суртай. Хувь гişүүний хувь байдаг. Ерөнхий тооцоолын хувь бас төр хааны зарим гişүүдтэйгээ бас судлаачтайгаа эрдэм судлаач одоо Балжин Нимга, Бат Эрдэн гээд одоо бас Монголоо гэсэн сэтгэлтэй бас судлаачд байж эдгэртэйгээ тооцоо хийгээд ажиллаж байхад бол яг тийм тооцоо гарч байгаа. Тэрнэс 10 миллиард гарсан одоо тийм зардал өөрөө үүсэх ёсгүй байхгүй ойлгоо дээр.